Та нар намайг тэр агуулахад ямар байдалтай орхилоо. Та нар бол аратнууд. Надаас ялгарах зүйл байхгүй. It's fucking cold. Нэрийг нь Маркос Алехандро гэдэг Филиппин улсын иргэн. Манайхаас мөрдөн шалгах ажиллагаа явуулж байгаа. Эрхэт гишүүн очир нарын хэрэгтэй холбоотойгоор эрен сурвалжлагдаж байгаа Риана гэх эмэгтэйн хамт. Reyna, I've done everything you've asked me to do. Тэдний хүсэж байгаа зүйл нь дээр хэргийн хүрээнд битүүмжлэгдсэн 10 сая ам доллар. Гэрэлмэ, одоо оройтсон. Та бүхэн шулуухан мэдээ дуулгая. Орчин цагдаа ерөнхий газрын ноцлох баримт хадгалах байгууламжид хулгай авчээ. Гаргасан. Юу сэдэ танд. Нэгэж надтай тавирлах гэсний хэрэггүй шүү. Цагдаа нарын мэдээлж байгаагаар хэрэгтнүүд дөрвүүлээ байсан ба агуулахад үүрэг гүйцэтгэж байсан хоёр цагдаагийн авгаагчийг мөн барьцаалан явсан юм байна. Энэ бүхнийг хэн эхлүүлснийг санах хэрэгтэй шүү. Ажиллагаанд бэлдэг. Энд хоёрын хоёр хүний амь нас яригдаад байна, ойлгож байна уу? Хоёр улс хамтарч ажиллана гэдэг тийм амар шийдэгдчих зүйл биш. Why didn't you tell me? Та нар ч дуусч өгдөх нь авшаа хүмүүс юм.